За хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн ажлын хэсгийн ахлагч усан хөрлийн гишүүн мөхөргөлтэй яг одоо ярилцахад бэлэн болоод байна. Цаг гарган ярилцаж байгаа танд маш их баярлалаа. За хөдөлмөрийн тухай хуулийн төслийг бол шинжилгээр ажиллаж байгаа юм байна. За бид бол ерөнхийдөө шилжилтийн үедээ буюу 91 болон 99 онд батлсан хөдөлмөрийн хуулийн зохицуулалт дараа өнөөдөр явж байгаа. Бусад одоо пост коммунист орнуудтай харьцуулахад манай одоо хөдөлмөрийн харилцааг зохицуулах тал дээр бид хэр агттай олон улсын бусад түвшиндээ харьцуулахад бол хэр хаана явж байгаа юм болоо? Энэ талаар та бас энэ шинжилт гарч байгаа гол өөрчлөлт талаас нь байр суурь илэрхийлэхгүй юу? Баярлалаа. Хөдөлмөрийн хуулийн шинжилсэн найруулгын төсөл дээр Монгол улсын засгийн газар 2013 оноос ажиллаж эхэлсэн юм билээ. Тэгээд 15 онд хуулийн төсөл өргөн бариад буцааж аваад ингээ 18 онд хуулийн төсөл өргөн бариад сүүлийн 2 жил улсын их хурл дээр ажлын хэсэг гарч ажиллаж байна. Гол санаа бол 99 оноос хойш өөрчлөгдсөн хөдөлмөрийн зах зээлийн өөрчлөлтийг хөдөлмөрийн хуулинд тусгахыг, шин зохицуулалтуудыг нэмж тусгахыг, энэ сүүлийн үед зөвхөн Монгол улс ч биш дэлхийн даяар энэ хөдөлмөр эрхлэлтийн харилцаанд гарч байгаа шинэ үзэгдлүүд, хөдөлмөрийн шинэ хэлбэрүүд, гэрээний шинэ хэлбэрүүдийг хуулинд нь тусгахыг гэсэн үндсэн үзэл баримтлал барьж бид нар ажиллаж байна. Тэгээд энэ хууль батлагдсанаар одоо ямар ч байсан гэсэн тулгамдаад байгаа, ойлгомжгүй болчиход байгаа олон асуудлуудыг зөвсөж янзлана гэж найдаж байгаа. Яг өнөөдөр бол дэлхийн даяар Монгол улсад ч тэр хатуу хөл хорой цар тахлын энэ цаг үе тохиож байгаа шүү дээ. Энэ удаагийн хуулийн төсөлд зайнаас ажиллах, гэрээс ажиллах тухай ойлголтыг тусгаж өгсөн бас нэг тийм гол өөрчлөлтөө гэдэг нь бас та байнгын орооны уралдаан дээр хэлж байсан. Ер нь энэ ковид гэлтгүй энэ техник технологийн хөгжил зэргээс шалтгаалж дэлхийн даяар бас хөдөлмөрийн харилцааны ойлголт шин шатанд гарч байгаа энэ үед бид бас энэхүү харилцааг ямархуу байдлаар цаашдаа зохицуулбал илүү оновчтой. Энэ удаагийн хуульд гарч байгаа гол өөрчлөлт нь юу вэ? Ер нь энэ мэдээллийн технологи даяаршил технологийн хөгжилтэй холбогдуулаад ерөөсөө яг одоо яг ажлын байр гэж яг юу юм бэ, хөдөлмөр эрхлэлт гэж юу юм бэ, тэр байтугай одоо хөдөлмөрийн ажлын цаг амралтын цагийн горь мэтэр маш их өөрчлөгдөж байна тийм ээ. Одоо жишээ нь юу гэдэг нь байнгын ажлын байргу 7 хоног заавал төдөн цаг ажиллана шүү өнтер гэдэг хатуу зохицуулалтгүйгээр шинэ өндөр хөвчлөлтэй орнуудад энэ нөгөө 0 hour юу одоо 0 цагийн гэрээнүүд чинь байгуулагдаж эхэлж штэ. Тэгээд төдөн цаг ажиллана шүүгээ тохирохгүйгээр ажил гарвал ажиллана, ажил гарахгүй бол ажиллахгүй. Гэхдээ хөдөлмөрийн гэрээтэй ажиллаж байгаа тохирдог харилцаанууд шинэ гарч ирж байна. За энэ хуулиндаа бид нар энэ зайнаас ажиллах хөдөлмөрийн гэрээ гэдгийг нэлээд наривчилж тодтогч өгсөн. Өөрөөр хэлбэл ажил олгогчтойгоо тохироод гэрээсээ юм уу өөр нэгэн газраас интернетийг ашиглаад ажиллаж болно. Гэхдээ ингээд интернетээр ажиллаа гэд энэ хүний одоо хөдөлмөр эрхлэлтийн нөхцөлд ямар нэгэн өөрчлөлт орохгүй шүү. Яг ажил дээр ажиллаж байгаа юм шиг л цалин, хөлс, амралт, морь бүх юм эдлэн шүү гэж зохицуултуудыг нэрэсгэж өглөө. Сүүлийн үед энэ хагас бүтэн бус цагаар ажиллах асуудал Монголд их өргөн дэлгэр хэрэглэгдэж байна. Энэ цаашдаа ч гэсэн хэрэглэгдэх юм шиг байна. Ялангуяа залуучууд эмгэгтэйчүүдийн хувьд тийм ээ. Тэгэхээр одоо ажлын 8 цагаас багаар тухайлбал яг тэр үндсэн ажлын байран дээр ажилладаг хүний цагаас бага цагаар ажиллах юм бол бүтэн бус цаг шүү. Гэхдээ энэ 7 хоногт 32-оос доош байна шүү. А энэ хүн бүтэн бус цагаар ажиллаа гэдэг бүтэн цагаар ажиллаж байгаа хүнээс авж байгаа цалин гараад ажилласан цагаас шалтгаалаад авж байгаа цалин гараад ялгадна өгөхөөс өөр юмараа ялгадахгүй шүү. Ямар нэгэн одоо өөрө тэрнээсээ болоод бүтэн бус цагаар ажилласнаас шалтгаалаад дутуу нөхцөл эдлэхгүй шүү, дутуу амралт эдлэхгүй шүү гэдэг нарийн зохицуултуудыг бүгдийг хуулинд тусгаж өгж байна. Энэ хуулинд орж байгаа бас нэг бидний ойлгож байгаагаар бол ажлын байрыг шинээр бий болгох, мэрэгчлэлтэй болсон хүчин бэлтгэхэд чухал ач холбогдолтой. Энэ хуулийн бас нэг шинэ зохицуулалт бол энэ дагалдангаар ажиллах, дагалдангаар суралцах асуудлыг наривчлан тусгаж өглөө. Өнөөдөр институтэд сурдаг юм уу, эсвэл өндөр нарийн ур чадвар шаардсан ажилтнуудыг сурах бэлтгэхэд масрах цаг авдаг. За цаг авсныхаа дараа нөгөө хүнийхээ одоо хөдөлмөрийн бүтэмжийг бүрэн үзэж амжаагүй байтал хөдөлмөрийн гэрээнүүд нь цуслагддаг, нас ташаа явдаг гэдэг маш олон асуудлууд байгаа шүү дээ. Эднийг бүгдийг цэцлэхийн тулд энэ дагалдангийн гэрээг наривчилж өглөө, үйл өрсөлдөх гэрээг наривчилж өглөө. За ажил олгогчийн зардлаар суралцсан бол
тэр суралцсан хугацааныхаа нөгөө зардал одоо гэрээндээ тохирсон хугацаанд бүрэн ажиллах залтуудыг нэмж тусгаж өглөө. Техниктэр нэлээд шинэлэг залтууд орсон. Гэхдээ энэ дээр бас нэг зүйлийг онцлог тэмдэглэхэд энэ хууль батлагдчихвал юм бол одоо ингээл одоо цалин хөлс нэмэгдээд явчих ч юм уу эсвэл ажлын байр огцом нэмэгдээд явах тийм зохицуулт бол байхгүй. Цалин хөлс одоо байгаагаараа хэмжээндээ үлдэн ягаад үлийн цалин хөлсний тухай хууль биш. Эсвэл ажлын байр огцом шинээр нэмэгдэхгүй. Энэ бол хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хууль биш. А гэхдээ энэ хууль одоо бидний хүсэн хүлээж байгаагаар хэрэгжээд батлагдаад хэрэгжээд явах юм бол нэг 5-10 жилийн хугацаанд Монголын хөдөлмөрийн зах зээлд хэрхэн хэмжээний өөрчлөлт гарна гэдэг нь хүлээж байгаа. Нааштай өөрчлөлт гарна гэж байна. За хуулийн шинжилэлд албан бус хөдөлмөр эрхлэгчдийн өдр хөдөлмөрийн харилцааны зохицуулалтыг ямархуу байдлаар оруулж өгч байгаа бол бид бас нэг юм судалгааны сайхан гарсан нэг шинэ судалгааг харсан л та ерөнхийдөө бол энэ хөл хорой хатуу хөл хорийн үед бас албан бус хөдөлмөр эрхлэгчдийн нөхцөл байдал маш хүндэрсэн. За хөл хорийн өмнөх үеийн одоо сарын орлого нь бол хөл хорийн үед одоо 90 гаруй хуваар буурсан ч гэдэг юм уу бүгдээрээ одоо хадгаламжаа цуглуулж хэрэгжилж эхэлсэн за хадгаламжаа барьцаалж зээл авсан ч гэдэг юм уу ер нь маш тийм хүнд байдалтай байна гэд. А тэгвэл судлаач эдийн засагч нар бас энэ албан бус хөдөлмөр эрхлэлтийг өөрөө бүртгүүлжүүлж энэ харилцаагийн зохицуулах тал дээр учир дутагдaltaй байдаг учраас яг энэ хямралын үед бол энэ нь маш хүндэр илэрч байна гэсэн ийм санааг бас илэрхийлж байсан. Энэ тал дээр ер нь гол зохицуулт нь юу байх вэ? Яавал бид одоо илүү оновчтой шийдэл гарч ирэх болов? Энэ Монгол улсад нэг 1.2 сая хүн ажил хөдөлмөр эрхэлж байна гэж тооцох юм бол малчтай, хувийн хөдөлмөр эрхлэгчтэй оруулаад тооцох юм бол манай нийт төрийн зах зээл дээр ажиллаж байгаа хүмүүсийн одоо 50-55% нь албан бус секторт буюу одоо яг гэрээ байгуулж тийм ээ ажилгүй хүмүүс гэж тоо гарч ирж байгаа юм. Тэгээ энэ өөрөө нэг талаас өндөр тоо. Гэхдээ бол бидний нэг заавал бүгдийг одоо хүчээр албан болгох гээд зүтгэж байх юм уу? Эсвэл хөдөлмөрийн хуулиа энэ тал руу чиглүүлээд улам хатуу нөхцөл оруулаад байх юм бол эсвэл үр дүүр нь дандаа гардаг. Өөрөөр хэлбэл ажил олгогчд албан ёсоор ажиллаж байгаа хүмүүсийнхээ тоог зөөлөөд албан бус хүчин авах сонирхол нь өдөгддөг нэг талаас. За нөгөө талаас Монгол улсад одоо үйл ажиллагаа явуулж байгаа нийт аж ахуйн нэгжийн 82.4% гэсэн хамгийн сүүлийн статистикийн тоо гарч байгаа. 10-аас доош хүнтэй ажилтнтай багхгүй 1-ээс 9 хүнтэй. Тэгэхээр энэ хөдөлмөрийн хувьд нэг талаас албан бус секторт ажиллаж байгаа хүмүүсийг албан сектор руу оруулах сонирхлыг төрүүлэх түлхэх нөгөө талаас албан бус секторт ажиллаж байгаа ч гэсэн энэ хөдөлмөрийн хуулиар эдлэх ёстой гол ирэх одоо үндсэн зарчмуудыг албан бус секторт ажиллаж байгаа хүмүүст хамруулж оруулах нөгөө талаас том жижиг одоо дунд бүх төрлийн аж ахуйн нэгжүүдийг хөдөө аж ахуй үйлдвэрлэл хуваарь хөдөлмөр эрхлэлт худалдаа үйлчилгээгээд бүх төрлийн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийг энэ хуулиар бас хамруулах шаардлага байдаг учраас энэ хууль нь өөрөө одоо тийм суур хууль гэж нэрлэгдэв. Ерөнхий бүх харилцаа хөдөлмөрийнтэй холбоотой хөдөлмөр эрхлэлтэй холбоотой харилцааг бүгдийг зохицуулах ийм шаардлагатай хууль гарч байгаа л да. Тэгэхэд энэ хуулинд бид нэр оруулж байгаа нэг оо том өөрчлөлт гэх юм бол одоо 99 оны хөдөлмөрийн хуулиар хүнтэй хөдөлмөрийн гэрээ байгуулад гарын үсэг зураад бичиг сачгаа үйлдсэний дараа л хөдөлмөр эрхлэлтэй харилцаа үүслээ тэр хүн хөдөлмөрийн гэрээтэй боллоо гэж үздэг. А энэ нь өөрөө нэг талаас хүнийг ажиллаж байгаа хүнээ хамгаалаад байгаа юм шиг мөртлөө нөгөө талаас ямар нэгэн шалтгаанаар тэр хоёр хүний хооронд хөдөлмөрийн гэрээ байгуулагдаагүй л байх юм бол хөдөлмөрийн мүжлэгийн болцоог үүсгэхэд нөгөө тах нь ажилтсан а тэгтэл та ажилтнаар яаж нотлох юм хуулиараа заавал гэрээ байгуулах ёстой байх штэ гэж шаардлага тавигддаг. Энэ өөрөө энэ бас одоо хөдөлмөрчин хүнийг хүнд байдалд оруулах ажил олгогчийг заавал гэрээ байгуулахгүй ажиллах сонирхлын бас өдөөд байдаг. Энэ хуулиараа бид нар шинэ ямар зохицуулт орж байгаа вэ гэхэлэр ажил олгогч хүнийг ажилуулад ажилтан хүн ажиллаад ихэсэл байх юм бол энэ хоёр хоорондоо тохироод за ийм ажил хийгээрээ ийм цалин аваараа яг хоорондоо тохирол ажил хөдөлмөрийн эрхэлсэл байх юм бол хөдөлмөр эрхлэлтэй харилцаа үүсцэн хөдөлмөрийн гэрээ байгуулагдсан гэж тооцоод тэр ажилтан бол хөдөлмөрийн хуулийн хамгаалтанд ороо явдаг ажил олгогч хөдөлмөрийн хуулийн хамгаалт болон хөдөлмөрийн хуулийн дагуу бүлэх үүргээ биелүүлээ явдаг ийм зохицуултуудыг оруулж байгаа. Гэхдээ мэдээж хөдөлмөрийн гэрээг бичгээр байгуулна л да.
За улс орхан салбарын ажилчдын ростерыг 14-14 болохоор тусгаж оруулаад байгаа юм байна. За улс орхан салбарын үн дээр ер нь ямархуу байр суртай байна. За үйлдвэрчний эвлэл бол энэ сандыг дэмжиж байгаа ч гэсэн ажил олгогчлоос авсан үн дээр илүү уян хатан байх орон зайг нь үлдээгээчээ гэсэн санал бас гарч явах шиг байсан. Таны бодлоор? Хоёр талаас ажил олгогч гэсэн тэр үйлдвэрчний эвлэлч гэсэн ажилтны төлөөлөгчдийн хувьд энэ хуулийн төсөл дээр маш олон санууд ирүүлсэн. Зөвхөн ростер дээр биш. Маш олон санууд ирсэн. Олон удаа хилцүүлэг хийгдсэн. Энэ 15 оноос хойш сүүлийн 6 жил үйлдвэрчний эвлэл ажил олгогчдын холбоо, бодлогын аж үйлдвэрийн танхим, засгийн газар энэ хуулийн дээр ажиллаж байгаа. Тэгээ ерөнхийд бол тал талуудын сонирхлыг эвлүүлээд нэг хурж болох зөвшөлтийн төвшөнд хүрсэн. Жишээ нь бол одоо юу гэдэг үйлдвэрчний эвлэл бол энэ хуулийн төсөл дээр 100% сэтгэл хангалуун биш. Гэхдээ үйлдвэрчний эвлэл бас 100% сэтгэл хангалуун үлдэж болохгүй. Яг л үйлдвэрчний эвлэл 100% сэтгэл хангалуун үлдчих юм бол нөгөө талдаа ажил олгогч бас 100% сэтгэл хангалуун бус үлдчих гээд байдаг. Энэ одоо тэнцвэрийн олдог. Тэгээ бид нар бол ойлгож байгаа бол засгийн газар ажлын хэсэг дээр энэ тэнцвэрийг бол хадгалж байгаа. Ростерийн хувьд бол ийм асуудал байгаа. Засгийн газар бол 20-с илүүгүй хоног ажиллаад ростер гэдэг нь нөгөө аслагдсан газар гэрээсээ хол газар бөөндөрөө очиод нэг дор очиод ажлаа гүйцэтгээд тодорхой хэдэн хоног гүйцэтгээд буцаад гэртээ ирж амрах ажлыг яриад байгаа шүү дээ. Бид нар бол хуулинд уртын ээлж гэж оруулаад байгаа. Энэ улс орхан салбарт бол ростер гэж нэрлэгдсэн жасаач гэж нэрлэгдэв. Тэгээ засан газрын оруулж ирсэн санал бол 20-с илүүгүй өдөр ажиллаад 10-аас багагүй өдөр амрья. А яг хэдэн өдөр ажиллахыг, яг хэдэн өдөр амрахын гэдгээ тухайн аж ахуй нэгж байгууллагын өөрийнх нь онцлог тэр хэр аслагдсан байна, ажилчдын тоо, тэр үйл ажиллагааныхын онцлогоо шалтгаалаад үйлдвэрчний эвлэл ажил олгогч хоорондоо тохирол яасан бэ гэдэг ийм саналыг оруулж ирсэн юм. За энэ дээр гэхдээ энэ бол зөвхөн уул уурхайн салбарт. Зөвхөн уул уурхайн салбарт үйлчлэн. А мөн уул уурхайн салбарт ажилладаг аж ахуй нэгжүүдэд нөгөө тусцаа дэмжлэг үзүүлж тэдэнд үйлчлэгөө үзүүлдэг байгууллагуудад бас хамарч болно гэдэг зал. За энэ дээр үйлдвэрчний эвлэл ямар санал тавьсан бэ гэхлээр ерөөсөө 2010 гэхлээр хэцүү юм аа. Ажил олгогч нар одоо илүү болцоотой давуу эрхтэй учраас бид нэрийг бол тулгаад одоо 2010 ингээ хатуу тулгачна. Тийм учраас ерөөсөө 14-14 гэж болгож өгөөч гэдэг хүсэл тавьж байгаа юм. Тэгэхээр бид нар бол олон талаас нь харж үзээд асуудлыг судалж байгаа. Ер нь 14-14-өөр нь болгоё. А тэгтээ ажил олгогч ажилтан хоёр хоорондоо тохиролцоод энэ дээр ямар нэгэн одоо уян хатан байх тэр ростер уян хатан тохируулж явах тэр болцоог юм бид нар бас хайж байна. Энэ дээр яриа хэлцээ үргэлжилж байна. Өнөөдөр ч гэсэн одоо бид нар үйлдвэрчний үйл ажил олгогчтойхонтойгоо энэ асуудлаар зөвлөж байна. А гэхдээ суурь нь бол 14-14 үүгээр тохирсон. Энэ дээр гэхдээ бас нэг асуудал байгаа. Бид нар энэ үйлдвэрчний эвлэлийнхэн байдлаар бас зөвлөж байгаа юм нь 2010-аар ажиллаж байхад жишээ нь нэг сард тухайн ажилтны илүү цагийн одоо илүү цаг ажиллах болцоо нь бол 806 цаг болоод байгаа байхгүй юу? 14-14 гэхэлээр 200 цаг. Тэгэхээр дөрвөн дахин одоо илүү цагийн зардал буюу яг цалин хөлстэй тооцохлоор 35-40% цалин хөлс буурах магадлал байгаа шүү. Энэ бол одоо болж гэнэ үү? Ингээд та нар манд одоо зөвшөөрөл бид нар батллаа шүү гэдэг нь саналын асуусан. Өнөөдөр үйлдвэрчний эвлэлээс хариу ирж байна. Уул уурхайн үйлдвэрчний эвлэлээс бид нар бол энийг зөвшөөрч байна. Цалин хөлс буурах нь бол одоо гол асуудал биш боллоо. Угаасаа уул уурхайн салбар харьцангуй өндөр цалинтай учраас цалин хөлс нь бол гол асуудал биш байна. Бид нар 14 хоног ажиллаад 14 хоног гэртээ амархан чухал байна гэдэг санал ирүүлсэн учраас бид нар энэ саналыг хүлээж авч байгаа. За хөтөлбөрийн зах зээлд эмэгтэйчүүдийн оролцоо ер нь эрэгтэйчүүдийн хас бага байдгаа гэдэг судалгаач судалгааны байгууллагууд гаргасаар байгаа. За ялангуяа ковидос болоод эмэгтэйчүүдийн хөтөлбөр эрэлт буурч байгаа юм байна гэж. За Азийн хөгжлийн банкны хамгийн сүүлийн тооцоогоор энэ ажлын байран дах гендерийн тэгш бус байдлыг арилгахсанаар за эмэгтэйчүүдийн оролцоо нэмэгдэж улмаар 30 жилийн дотор олддоодын нийт бүтээгдэхүүн 16% өсөх боломжтой гэж тооцсон байна л да. Ер нь энэ хөтөлбөрийн хувьд суур зохицуултанда бид бас энэ ажлын байрны дээр хялгуурлан гадуурхалтыг бууруулах чиг юм уу? Тэгээд ажиллах хүчинд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх чиглэлд ямархуу одоо ахиц дэвшил гаргаж чадав? Энэ тал дээр та ямар бодолтой байна? За бидний хувьд бол яг өнөөдөр албан болон албан бусаар ажил эрхэлж байгаа хүмүүсийг гендерээр нь хуваагаад үзэх юм бол эмэгтэйчүүд бага ажиллаж байгаа гэдэг тоо гарахгүй байна. Гүр эсэргээрээ
жишээ нь одоо төрийн үйлчлэгээний салбарт бол ихэнх нь эмэгтэйчүүд ажиллаж байна тийм ээ, эмч, багш нар одоо солигч нар ч гэдэг юм уу, албан бус секторч гэсэн эмэгтэйчүүд маш их ажиллаж байгаа. Тэгэхээр эмэгтэйчүүдийг одоо ажилд оруулах тухай асуудал биш, тэр ажиллаж байгаа хүмүүсийн нөхцөл болцоог одоо яаж сайжруулах юм бэ? Тэр хүний одоо юу гэдгийг хамгаалж байгаа гэж бидний бодоод байгаа залтууд нь эргээд тэр эмэгтэйчүүдтэй эсэргээр үйлчлээд байгаа залтууд байна уу гэдгийг бид нар олон талаас нь харж энд бол нэлээ их өөрчлөлтүүд орсон. Жишээ нь бол одоо 99 оны үйлчлж байгаа хөдөлмөрийн хуулинд ийм залтууд байгаа шүү дээ. Эмэгтэй хүн хийж болохгүй ажлын жагсаалтыг бол жишээ нь яам баталдаг. За энэ дээр бол бид нар ямар залт оруулж байгаа вэ гэхээр эмэгтэй хүн хийж болдгоо эрэгтэй хүн хийж болдог гэж ажил бол бид нар бол олж харахгүй байна. Олж харахгүй байна. А ямар ажил олж харж ийнэ гэвэл эмэгтэй хүн жирэмсэн юм уу амарцсанхаа дараа энэ ажлыг эрхэлж болохгүй ажил гэж бол байна. Тэ мэ? Жирэмсэн хүн хийж болохгүй ажил эсвэл амарцсанхаа дараа хийж болохгүй ажил гэж. Энтэй нь холбогдуулж тэр ажлын байрных нь одоо хязгаарлалтуудыг тогтооно гэхээс чи эмэгтэй юм байна тийм учраас бульдозер байж болохгүй чи эмэгтэй юм байна тийм учраас одоо ийм ажил эрхэлж болохгүй гэсэн тэр залтууд нь бол нэг талаас хасж байгаа. Нөгөө талаас манай энэ хөдөлмөрийн хуулинд байгаа маш олон залтууд бол жишээ нь ийм залтууд байгаа байхгүй юу? 3-аас доош насны хүүхэдтэй эмэгтэй хүнийг өөрөө зөвшөөрөхгүй бол одоо жишээ нь шүний ээлжинд ажиллахгүй ч гэдэг юм уу томилтоор явуулахгүй ч гэдэг юм уу эсвэл одоо сэлгэн ажиллаж болохгүй гэдэг ингээд эмэгтэй хүнийг хамгаалсан залтууд байгаад байна. За энэ нөгөө талтай амьдрал дээр яв болдгоо ихлээр үгүй чи одоо ийм боцоотой юм чи яачхаа чөлөө авчихаа эмэгтэй нь чөлөө авах эсвэл эмэгтэй нь одоо энэ ажилласаа татгал заах гэдэг нөгөө хуулиараа эмэгтэйд нь болцоо олгоод байгаа болохоор эмэгтэй нь тэр болцоогоо ашиглаад чинь илүү олон чөлөөгөө авдаг ч юм уу эсвэл шүний ээлжинд байдгүй ч юм уу эсвэл томилтоор явдгүй энээсээ болоод тэр эмэгтэй хүний хөдөлмөр эрхлэлт нь өөрөө хязгаарлагдаад байгаа ийм зохицуултууд байгаа юм аа. Тэгээ нэг талаас хамгаалаад байдаг нөгөө талаас яг бодит амьдрал дээр хэрэглээг нь харахад ажил олгогч харж байгаа л эрэгтэй хүн эмэгтэй хүн яг адилхан одоо мэдлэг чадвартай эрэгтэй эмэгтэй хоёр хүн багчаар эрэгтэйг нь бол би томилтонд явуулж байна эмэгтэйг нь томилтонд явуулж болохгүй юм чи би яшиг яшиг эрэгтэйг нь авчиж гэдэг юм уу тийм ээ ийм юмнууд гараад байгаа байхгүй. Тэгэхээр энэ хуулиндаа бид нар чинь энийн эмэгтэй гэдгээс нь ялгаад 3-аас доош насны хүүхэдтэй ажилтан гэдэг ботой одоо ажлын байрны дээр гол асуудал бол энэ дарамт хүчирхийлэл бэлгийн дарамт том олон улсын конвенц батлсан. Энд Монгол улс одоо нэгдэж орох бэлтгэлээ хангаж байгаа. Энэ конвенцийн гол санаа бол бид ч гэсэн одоо энэ конвенцийн санаа хуулийн тусч гэсэн гол санаа бол ажлын байрны дээр үгүй одоо ажлаа тойрсон эсвэл ажлаа хийж явах үед ч юм уу ерөөсөө ямар нэгэн байдлаар эрэгтэйчгүй эмэгтэйчгүйгээр ерөөсөө хүнийг ямар нэгэн байдлаар бэлгийн дарамтанд оруулахгүй шүү. Энэ бэлгийн дарамт гэдэг нь бол томьёолж өгч байгаа. Энэ бол хамгийн гол нь нөгөө хүн өөрөө хүсээгүй байхад ямар нэгэн байдлаар одоо бэлгийн сонирхлоо илэрхийлээд тэгээд тэрийг хүлээж аваагүй төлөө одоо хавчлагт оруулдаг ч юм уу, цалин хөлсийг хасдаг ч юм уу, эсвэл хүлээж авах юм бол ийм юм юм янзаар одоо урамшуул биш юм гэдэг юм ингэж болцол тавь шантаажилдаг. Эсвэл одоо ажилла хийх болцоогүй болтол нь одоо төвшгүй орчин үүсэх асуудлууд. Энийг бол бид нар хуулинд нь наривчад суулгаад зөрчлийн тухай хууль, эрүүгийн тухай хууль эрүүгийн хууль одоо бидний төлөвлөснөөр батлагдаа гарах юм бол ерөөсөө ажил олгогч гол өөрөг ногдож байгаа. Таны одоо бий болгосон ажлын байранд таны удирдах зэрэг албан байгууллага дээр хүнийг ямар нэгэн байдлаар бэлгийн дарамтад оруулах нөхцөл байж болохгүй шүү. Ямар нэгэн байдлаар бэлгийн дарамтанд орсон юм уу хүчирхийл гаргах дарамтлах нөхцөл бүрдэх юм бол та энэ асуудлыг зохицуулах гомдлыг барагдуулах, хуулийн хэлтийн байгууллага шилжүүлэх ийм одоо орчин гүйсэхгүй байхдаа та хариуцлага хүлээж байгаа шүү гэж ажил болгогчийн хариуцлага шинэ нэмэгдүүлж өгж байгаа зарчим байна. Аа. За өнгөрсөн хавар бас энэ хуулийн төслийг олон нийтийн дунд хилцүүлэг өрнүүлж явах үед бас нэг юм сонирхолтой тоо гарч ирсэн л та. Хөдөлмөрийн маргааны 60 орчим хувь нь ажлаас халсан тухай байдгаа. За үүний 80 орчим хувь нь бол ажилтны талд шийдэгддэг гэсэн юм тоог бол оролцогчдод хилж байсан. Ер нь энэ тал дээр ажилтан болон ажил олгогч нарын маргааны зохицуулах тал дээр бас ямархуу өөрчлөлт гарч ирж байгаа бол за ер нь ажилтан ажил олгогч нь өөрөө бас ажилтныхаа ур чадвар тулгуурлан ажлын хөлсийг нь үнэлгч гэдэг юм уу үнэлгээгээ тооцох ч гэдэг юм уу энэ талын зохицуултууд орж ирж байгаа юу? Энэ хуулийн төслөөр бид нар бол болж өгвөл хөдөлмөрийн маргаан байгуулах гэдэг ерөнхий ийм одоо сонирхлын төрүүлэх залтууд орж байгаа. Тэгээд мэдээ шийдэж чадахгүй байх юм бол шүүхтэр очно. За
нийт шүүхээр таслагдж байгаа маргааны 60 гаруй хувь нь бол ажлаас буруу халсантай холбоотой залтууд байна. Тэдгээр нь бол ихэнх нь ажилчны тал шийдэгдээд байна гэдэг юм. Яг статистик мэдээг хараад үзэхлээр ажилчны талд ажил болгогчийн тал шийдэгдэх гэхээсээ илүү шүүх бол ерөнхий нуруугийн байр зөв шийдэд байна гэж бид нар харж байгаа. Өөрөөр хэлбэл ажил олгогч хүнийг ажлаас халахдаа нөгөө тогтоосон журам ноом дэг процедурыг ер нь барихгүй байна. Ерс гол нь тэгж харагдаад байгаа байхгүй юу? Хүнийг одоо өө чи яд арх утсан байна, өө чи ингэсэн байна, чи ийм юм байна, ямар сахилахгүй нөхрөөгөл одоо ажлаас нь халчдаг. А гэтэн хүний хувьд бол бас хүнд амьдралт нь хүнд нөхцөл байгаа учраас энэ чинь эргэцүү үр дагавартай, эргэцүү үр дагавартай бол процесстэй байх хэрэгтэй гэдэг. Энэ хуулиараа бол бид нар энэ процессыг бол жоохон ойлгомжтой илэрнгүү болгож өгч байгаа. Тэгээ гол нь бол ажил энэ хүнийг ажлаас халж болно. Тэгтээ халахтаа ном журмын дагуу тэр дэгийг барьж халж, процессыг барьж халж ял гэдэг шаардлага байна. Тэгэх юм бол тэр ажлын шаардлага хангахгүй байгаа, сахилгын зөрчил гаргасан эсвэл одоо хэмжээний хохирол учруулсан хүмүүс бол энэ хууль номоор бол одоо ч гэсэн халагдах бол хамаагүй дураараа гэх юм да одоо халдаг нэгдлийн асуудал байгаа. А нөгөө талаас одоо энэ хуулийн зарим нэгэн цорхог авчин ашигладаг хүмүүс байгаа. Жишээ нь бол одоо юу гэдэг эмнэлгийн магадлалтай эмнэлэгт явчихсан бол ажлаас нь халж болдгоо гэсэн залт байгаа шүү дээ. Тэгэхээр ажлаас нь халах гэхэлэр байнгын эмнэлгийн магадлалаа аваад эмнэлгийн акт аваад ерөөс ажлаас нь халуулгүй. Тэгээ ажлаас нь маргаавараа халж гэхэлэр би эмнэлгийн акттай байхад халчлаа гэдэг өрөвдлөөрөө очичдаг цаг шүүхтэй. Тэгэхээр шүүх тэрийг нь бол хуулиараа энэ магадлалтай байхад нь халж болохгүй шүү дээ гэдэг буцаага ажилтан зэрэгэжтэй. Тэгэхээр энэ дээр нь бол бид нар бас ялгаа залгааг нь гаргаж өгөөд ийм үндслэлээр эмнэлэгт төвчж автан ч гэсэн магадлалтай байхад ч гэсэн ажлаас нь халж болно. Тухайлбал одоо их хэмжээний санаатай үйлдэлээр хохирол учруулсан байдаг юм, ажил үүрэгтэй тэнцэхгүй болох нь тогтоогдсон байдаг юм уу? Гарцаагүй шаардлагатай нөхцөлүүд болно. А бусад нөхцөлүүд бол болохгүй. Гэтэ энэ нь бас нөгөө талаас шинэ бизнесүүд бий болох боломжийг хязгаарлах вэ гэсэн санал бас гарч ирж байгаа шүү гэн. Бусад орны жишгийг харуул энэ ямар хөө байдаг юм бол бид өнөөдөр хаахны явж байна. Энэ хүн болгонд үйлчлэхгүй нөхцөлдөө нэг үл өрсөлдөх нөхцөл. Энэ ямар хүмүүст үйлчлэх вэ гэхэлээ онцгой нөхцөл өгөх хөдөлмөрийн гэрээгээд одоо манай 99 оны хөдөлмөрийн хуулиар нөгөө контракттай ажиллаж байгаа хөдөлмөрийн контрактын хөдөлмөрийн гэрээ гэж ярьдаг шүү дээ. Энэ нь бол тухайн байгууллагын ажил олгогчийн юм уу тэр компани эзний эд хөрөнгийг зархан зарцуулах эрхтэй. Жишээ нь тухайлбал компани ерөнхий захирагч байдаг юм уу, гүйцэтгэх захирагч байдаг юм уу, ерөнхий нягтланч байдаг юм уу, нярвч байдаг юм уу тийм ээ. Тийм хүмүүстэй байгуулдаг одоо өндөр төвшний гэж хэлж болохоор гэрээнд багхгүй. Ийм хүмүүстэй байгуулна. Тухайлбал одоо юу гэдэг компани маркетингийн менежер ч байдаг. Одоо бол бид нар 1 жилийн хугацаатай л байгуулна гэж төсөөлж байгаа. А 3 дугаарт төлбөртэй. Өөрөөр хэлбэл за чи манай компани маркетингийн менежер хийжсэн. За чи дараад өөр одоо яг шууд өрсөлдөх компанитай маркетингийн менежер хийхгүй шүү. Ягаад гэвэл чи миний одоо хамаг нууцыг мэдж байгаа учраас өрсөлдөгчд одоо тэр нууцыг ашиглуулчна. Тийм учраас 1 жилийн хугацаатай чи яг энэ салбарт бол маркетингийн менежер хийхгүй шүү. Өөр салбарт бол маркетингийн менежер хийж болно. Өрсөлдөхгүй байгууллагууд. А гэхдээ ийм гэрээ байгуулж байгаа учраас чиний хөдөлмөр эрхлэх болцоо хөмигдж байгаа учраас ажил олгогч бол хамгийн сүүл тэр тухайн ажилтны хамгийн сүүлийн сард авсан дунд цалинтай нь 50% тэнцэх нөхөн олгорыг олгоно. Өөрөөр хэлбэл огт мөнгөхгүй гэсэн бас биш. Тэгэхээр энэ бол хүн болгонтой ажил олгоч хийгээд авахгүй, ажилтан хүн болгонтой бас хийгээд авахгүй хязгаарлагдмал зохицуул. Энэ өөрөө их чухал зохицуулт гэж бид нар бодож байгаа. Ягд гэвэл одоо ажил олгогчдын тавьж байгаа нэг гол гомдол гэх юм уу хүсэлт бол өөрөөс ажил дээр орж ирэл нэг байгуулгын нууц, техник, технологи, маркетингийн нууц мэдж авчаал шууд өрсөлдөгчдөр очиод одоо цалинга хэд өөрөө ерөөс адилхан өрсөлдөх компани байгуулдаа явж байна тийм ээ. Тэгээ шууд ажил олгогчтойгоо өрсөлдөө явж байна. Тэгэхээр өрсөлдөж болно. Гэхдээ хязгаартаа өрсөлднө. Хугацааны дараа өрсөлднө. Тэр хүний нууцыг хамаагүй задлахгүй. Тэр хүний нууцыг бусдад одоо ашиг болгож шилжүүлэхгүй гэдэг зохицуултууд байна. За эцэст нь ер нь дүгнээд асуухад та бас ярилцлагынхаа ихэнд хэлсэн энэ бол хөдөлмөр эрхлэлийг дэмжих тухай тийм одоо хуулийн зохицуулалт, хуулийн өөрчлөлт биш юмаа гэж хөдөлмөрийн одоо харилцааг зохицуулах чиглэлсэн зохицуулалт гэж
Ерөнхийдөө бол одоо манай Монголын хөгжлийн зах зээлийн тодорхой асуудлуудаар реформын шинжтэй арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх нь чухал байна гэдгийг бол олон улсын судалгааны байгууллагууд ээлж дараалан дүгнэсэн байна. Хамгийн сүүлд дэлхийн банкны судлаачид бас ийм байр суурийг илэрхийлж байсан. Таны бодлоор яг энэ удаагийн хөдөлмөрийн хуулийн шинжилэн өөрөө энэ хөдөлмөрийн зах зээлийн энэ реформ буюу одоо том шинжилэл болох үед тийм хэмжээний өөрчлөлтийг авчирч чадах болов уу? За би бол чадна гэж бодож байгаа. Гэхдээ үр дүн нь шууд гарахгүй. Одоо энэ хууль батлагдаад тэгэл ерөөсөө маргааш шидэт үр дүн бол гарахгүй. А гэхдээ дунд бол урт хугацаанд 5-10 жилийн хугацаанд энэ бол үр дүнгөө өгнө. А хамгийн гол юм бол бидний одоо хүсэд найдаж байгаагаар энэ хуулиар ямар уур амьсгал бүрдүүлэх гээд эрх зүйн зохицуултын бидээ тийш нь чиглүүлээд байна вэ гэхээр энэ ажил олгогч ажилтан хоёр бол нэг тийм байсгасан хоёр этгээд биш юм а. Нэг нь хожиод нөгөөх нь заавал хожигдож, нэг юм нийтлээ зүтгэхэд явахлаар хоёулангийнх нь ашиг нэмэгдэж идэг, хоёулангийнх нь амьдрал сайжирч идэг. Ийм одоо хамтын хичээл зүтгэлдээр суурилсан харилцаа юм шүү гэдэг энэ нийгмийн уур амьсгалыг бүрдүүлэх нь их чухал байгаа юм аа. Энэ тал дээр энэ хууль бол өөрийнхөө хувь нэмрийг оруулах байх гэж бид нар бодож байгаа. За энэ хууль батлагдсны дараа улсын их хурл дээр бид одоо засгийн газарт ямар үүрэг чиглэл өгье гэж бодож байгаа нь үхлээр энэ хуулийг хэрэгжүүлэх хамгийн том хоёр байгууллага гэх юм уу оо нийгмийн том бүлэг юу байх вэ гэхээр нэг талаас ажилтны төлөөлөгч үе үйлдвэрчний нэмэл байна. А нөгөө талаас ажил олгогчдын төлөөлөгч үе оо мэрэгжлийн холбоо байна. Тэгэхээр энэ хоёрын эрх зүйн харилцааг бас зохицуулж өгөх хэрэгтэй болчиход байгаа. Жишээ нь манай үйлдвэрчний нэмэл бол оо 1991 оны хуультайгаа явж байгаа. Бүгднайд Монгол ард улс гэсэн оо хуультай ганцхан оо хууль үлдчихэд байгаа нь энэ байгаа. А нөгөө талаас энэ ажил олгогчдын салбар бүр өөр өөрийнхөө ажил болох салбарынхаа онцлогоос шалтгаалаад ажил олгогчдынхаа эрхшлийг төлөөлсөн байгууллагатай байх хэрэгтэй. Тэгээ энэ үйлдвэрчний салбарын үйлдвэрчнийг салбарын ажил олгогчдын холбоо хоорондоо ярьж ойлголцож энэ нийгмийн олон асуудлуудыг шийдэж явах хэрэгтэй. А бидний энэ хуулийн гол санаа бол ерөөсөө ямар ч салбарт хувийн ч байна уу, хувьсгалын ч байна уу, хөдөөч байна уу, одоо ажилтурч байна уу, том ч байна уу, жижиг ч байна уу, бүх салбарт үйлчлэх суур харилцааг бид нар суур хин хэмжээг тогтоож өгнө. Суур. Энээс доошо буулгахгүй шүү. А энээс дээшээ болгох асуудлуудыг бид нар энэ үйлдвэрчний хэвлэл ажил олгогчдын холбоонуудад нь хооронд нь одоо та нар яриа. Тухайлбал одоо юу гэдэг нь уул уурхайн салбарт салбарын хамтын хилцээрээ дүүл норм норматива тогтоо тэр хүний аюулгүй байдлыг хангах асуудлаа өнөөдрийн хуулиас тогтоосон төвчнөөс нь дээшээ гарга гэдэг ийм болцоонуудыг олох хэрэгтэй байлээ. Тэрнээс биш одоо юу гэдэг засгийн газар улсын их хурл салбар болгоны асуудал руу ороод иж бас чадахгүй юм байлээ. Суурийг нь бол тогтоож өгнө. А бусдын нь бол ажил олгогч ажилтан хоёр хоорондоо тохирох энэ одоо суур дэвсгэрэл бид нэр тавьж өгч байгаа юм. Тэгэхээр энэ өөрөө бол нэг цаг хугацаа гарна. А суур нь бол ерөөс тийшээ явахаас өөр аргагүй юм байлээ.